Барилгын салбарын цогц мэдээ мэдээллийг түгээж, бизнес эрхлэгчдийн хамтын ажиллагааг дэмжиж, барилга цэг MN сайт 5 дахь удаагийн шинэчлэлтээ хийлээ. Портал систем дээр бүртгэлтэй 1200 гаруй гишүүддэн тус бүрт нь өөрсдийн онцлогоо шингээсэн веб сайтаа үүсгэх, үйл ажиллагааныхын чиглэл тохирсон веб сайтын загвар сонгох, сайтаа өөрсдөө удирдах, засах, бизнес эрхлэгчид онлайн shop нээх, ажлын байрны зар байршуулах боломжийг бий болголоо. Мөн сайтын гол хэсэг болох шинэ орон сууцны хэсэгт шууд борлуулалтын менежертэй холбогдох, төлбөрийн нөхцөлийг мэдэх боломжийг олгож, чат болон захиалгын хэсгийг нэмж, орон сууцнуудыг газрын зураг дээрээс харах боломжийг бүрдүүллээ. Барилгын салбарын бизнес эрхлэгчдийн маркетингийн талбар хэрэглэгчдийн нэгдсэн сан болон хөгжиж байгаа барилга цэг MN сайтын 5 дахь удаагийн шинэчлэлтэнд тавтай морил.